За сайн байцгаана уу Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст та бүхэндээ хүсээр бас тодорхой хэмжээний хугацааг бас өнгөрүүлсэн байна. Тэгэхээр энэ хугацаанд ер нь ингээд маш олон бас усуудыг бас өөрийнхөө подкастнда оруулсан байна. За энэ удаад би бас та бүхэндээ их сонирхолтой хүнийг оруулахаар зэхэд байна. Энэ хүн болвол за XI Studio одоо үүсгэн байгуулагч гэж хэлэх үү? Тэгж хэлвэл зүг бидтэй тий. Үүсгэн байгуулагч. За тэгээ дээрэс нь хормын гэрэл зургаар одоо ер нь бол Монголдо бол номер 1-ээр одоо тооцогдож одоо 1-ээр гарч ирээд байгаа. Манай Инх бат маань өнөөдөр оролцоод байна. За тэгээд гэрэл зураг сонирхдог. За тэгээд тэр дундаа хормын гэрэл зураг одоо сонирхдог тийм усуудах юм бол бит хоёрын яриа бол та бүхэнд бол нилэн таалагдана гэж одоо би ярианыхаа ихэнд хэлмээр байна. За тэр дундаа гэрэл зураг сонирхогчд бас Инх баттай уулзаад Инх батаас одоо тий ян зүрийн гэрэл зургийн холбогдолтой юм асуух гэдэг зүйл байх юм байсан бол би магадгүй таны тэр асуух гэж байгаа зүйлийг асуугаад Инх батаас яг өнөөдрийн байдлаас мэдээллийг авах гэж байна. За тэгээд Инх батад энэ орой мэндийг хүргэе. Орой болж байгаа учраас. За баярлалаа. Төвшөөдөө ч гэсэн орой мэнд хүргэе. За Инх бат өмнө нь ер нь ингээд подкаст ч юм уу эсвэл бол ер нь иймэрхүү ярилцлагын өмнө нь хэр орж ирсэн бэ? Яг подкастэнд бол ерөөсөн нэг ч удаа орж үзэх. Анх удаа орж үзэх чинь. За өмнө нь Bloomberg-ийн юунд бол нэг ярьцлага өгчээс нэг бол харж ирсэн тий. Аа тий. Телевизүүдэд бол нэг 4-5 удаа өгцөн санагдаж байна. Аа. Тий. Бүр нэг анх би нөгөө одоо орны зургаар нэг үзэсгэлэн гаргаад. За. Монголд анх удаа одоо орны зургийн тэгэхэд үндэсний телевизийнхаа ирээд бүр бүтэн цагийн нэвтрүүлэг. Мм хийжээс. Мм. Тэрэн дээр л одоо хамгийн урт ярилцлага өгчээсэн гэх юм одоо. Цагийн нэвтрүүлгийн турш. Мм. Яма танилцуулаа ярьжсэн. Мм. За, XI Studio-г үүсгэн байгуулагч хэлсэн шүү дээ. Тэгэхээр XI Studio-г нэг жоохон танилцуулахгүй юу те? Яг хэдэн онд байгуулагдав? Тэгээ нэ XI гэдэг нэрний утга учир нь юу? Хамтлагуудаас л айгүй сүрхий тэгж хүмүүс асуудаг юм байл шээ. Таны хамтлагийн нэр юу вэ? Утга нь юу вэ гэдэгтэй адилхан те? XI Studio гэж яг яагаад ийм нэр өгчөө те? Тэгээ хичнээн жил болж гин. XI Studio маань ер нь одоо байгуулагдаад 2 жил. Одоо 2 дахь жил тэр үгөө орох гэж байна. 2 жил болох гэж байгаа. Жил өнгөрцөн гэсэн. Анх одоо яг 2016 он. Тэгээ ер нь 15 оны юм байна. 15 оны сүүлэр гэсэн үг. Тий, шинэ жилээр 16 оны ихэр. Аа биш. 17-18. Аа, андуурсан биш. 17 оны ихэр, 16 оны сүүлэр. Тэгжээч нэг 2 жил шттэ, тий. Ингээд нэг л эрт долоо явцсан. Тий. 16 оны яг ихэр бол яг байгуулагдаад одоо яг өөр юм байртай болоод хүмүүсээ бүрдүүлээд тэгэд эхэлсэн байгаа. Тэгэд XI-д маань яг миний одоо авчихсан зурган дээр тулгуурлаад яг тэр үйл ажиллагааг студ болгоод өргөжүүлээд одоо хөгжүүлээд явж байгаа. Аа тэрнээс өмнө болохоор би 13 оноос хойш ерөөдөө яг хормын чиглэлээр зураг аваад явжсэн. Яг авч эхлээд явж байгаад ер нь студ болгоё гэж бодоод тэгэд яг 16 оноос яг 15 оноос студ болгоод өмнө нэг байршил манай өөр газар байдаг байсан цөөхөн үнтэйгэр манай нэг амбуу гэж залуу тэрнтэй цуг тэгэл хоёулаа жижиг пис тавар дотор нэг жижиг өрөөнд суудсан тэгэл бүх юм өөртөө байна. Тэгэл байж байгаа л тэ одоо студ болоод одоо 20-од хүмүүстэй баг бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Ер нь бол зөвхөн хормын гэрэл зургаар тагнаад байна. Аа яг үндсэн үйл ажиллагаа одоо студи маань үйл ажиллагааг хувааж үзэх юм бол дийлэнх нь бол яг хором дээр төвлөрч байгаа. Аа түүнээс салбарлаад одоо хором гэхлээр хором дотор зөвхөн гэрэл зураг биш л дээ. Аа гэрэл зураг, видео. Тэгээд одоо дагалтдах одоо нөө чаттай зураг, альбом та юу гэдэг дагалтдах бүх үйлчлэгээ. Тэгээ сая энэ жилээс болохоор хормын зохион байгуулалт одоо wedding planner гэдэг хором төлөвлөгч гэдэг
тийм шин чиглэлийг оруулж ирээд явж байгаа. Тийм. За, хормоос гадна гэх юм бол байгуулгын ажлууд бол дараач ягч жагсаж байна. Одоо манайхаар нөө үйлчлүүлсэн хүмүүс маань эргээд манайхаар аяг үйлчлэх дуртай болж үлддэг. Тэгээд яг манайхаар үйлчлүүлж байгаа хүмүүс маань хэвчлэн хувийн бизнестэй ямар нэгэн байгуулгын одоо бас тодорхой хэмжээний удирдах албан тушаалтай ч гэдэм үү. Тиймэрхүү хүмүүс хэвчлэн үйлчлүүлдэг болохоор тэр хүмүүс маань эргүүлээд өөрсдийнхөө байгуулга хэвчлэн байгуулгын үйлчлэгийг манайхаас өргөжлүүлж одоо авдаг. Янз бүрийн реклам, байгуулгын арга хэмжээ, зураг авалт одоо юу гэдэг. Тийм үйлчлэгнүүд одоо 2 дугаарт орж байна. Аа тэрний дараа болохоор гэр бүлийн одоо манай студид маань өөрөө гэр бүлийн зураг авдаг. Аа гэр бүлийн зураг авалтууд одоо яг зөв хөрөг зураг, гэр бүлийн хөрөг зураг авалтууд орж байгаа. Тийм байна. За, студийн талаар бол одоо бол сонсож байгаа сонсогч нар бол нэлээд сайн мэдээлэл авсан байхаа. Тэгээд хэрвээ та бүхэн өшөө дэлгэрүүлээ те. Өшөө энэ чиглэлээр одоо мэдээлэл авахыг хүсэх юм бол зүгээр Facebook дээр X-а гэл X студ гэл хийхэд одоо манай энэ хотын маань бүх студийн холбогдлолтой мэдээллүүд гарч ирнэ. Тинчэнээс үргэлжлүүлээ дэлгэрүүлж аваарай гэдгийг хэлмээр байна. За, одоо хоёулаа бас нэг яриага арай өөр тишээ хандуулъя. За, ер нь гэрэл зураг энэ гэрэл би боддөө штэ зураг гэдэг бол ингээд тухайн мөчтө авахд бол яг үүтэй ингээл нэг тодорхой нэг үн хэмжээнд одоо үнэлэгдэх баг. А энэ гэрэл зураг гэдэг зүйл ингээд цаг хугацаа илэх тусам тэ он цаг өнгөрөх тусам улам үнэн ингээл дээшээ яваад идэг. Ийм онцлогтой энэ видео гэрэл зураг гэдэг хоёр бол тэ. Одоо өнөөдөр хаавага 1921 он давхулсан зургийг өнөөдөр ингээ үнэлгийг хэрч байгаа тэ. Тэдээр үнэлгийг чилэхэд хэцүү болчиход байгаа шүү дээ тэ. Тэгэхээр чиний хийж байгаа танаа студи хийж байгаа энэ ажил бол ийм үн цэнтэй ажил юм болов хүний тухайн тэр моментийг ингээ алдлахгүй буулгаж үлдэнэ гэдэг бол ингээ он цаг өнгөрөх тусам улам үн цэнтэй болж хувирдаг юм гэрэл зураг гэдэг юм гайхамшигтай. Тэгэхээр чи энэний талаар нэг жоохон мэдээллийг хүмүүст нэг ойлголтыг өгөөч. Зарим хүмүүс чинь гэрэл зураг гэхээр аа зүгээр л нэг зураг. Зарим бүр эсрэгээрээ бүр ингээд их зураг ахуулдаг юм бол нас хорогддог гэдгийг ойлгомдөг тий. Нэг тийм нэг үзэл бодолтой усуд өдр явдаг. Чи нэг гэрэл зургийн талаарх нэг өөрийнхөө бодож явдаг тий ойлголтыг нэг хүмүүст хэлгээч. Гэрэл зураг гэд яалтчгүй яг бүх юм болоод өнгөрөхөд ерөөсөө зураг бичлэг л үлддэг. Нэг тийм үг байгаа дээ шүү дээ. Бүх юулаа цаг хугацаа юу мэт хийсэн отоход гэрэл зураг шороо мэт үлдэн мэлдэнэ гэл. Аа яг хаа тиймэрхүү стилтэй айгаа олон үгнүүд байдаг. Тэгээд яг одоо миний хувьд болохоор миний авдаг чиглэл маань өөр айгаа хариуцлагатай. Хөрмийн гэдэг чинь агшаа алдаж болохгүй тэр амьдралд нэг гэн тохиож байгаа тийм ганц л тохиох зүйл. Тэр нэг яг хөрмийн үйл ажиллагаан дээр болох тэр бүх мөчүүд бол ганцхан удаа л тохиолдоно тэр хүний амьдралд. Тэгэхээр тэр мөчүүдийг одоо тий алдалгүй гэрэл зурагт үлдээнэ гэдэг бол хариуцлагатай. Аа энийг ингээ үлдээсэн бахад нөгөө хосууд маань тэр хосуудаас цаашаа үр ач хүүхдүүд одоо хэдэн зуун хэдэн мянган жил магадгүй тий тэр бүх үед тэр гэрэл зураг одоо тэр түүхийг үгүй яг тэр мөчийг ерөөсөө яг тэр хэвээр нь үлтэйж авч үл одоо авч үлдээд одоо хооч үйд нь өвлүүлнэ гэхүү одоо тий а энэ үед ийм байжээ манай аав ээж бит хоёр гэдэг ч юм уу тэр нэг гоё чухал мөчийг үлдээснээрээ эргээд одоо бас яаж өнлөгдөх нь мэдгэдэггүй бас их үнтэй одоо тийм зөөл болж хувирдаг цаг хугацаа өнгөрөх тусам миний бодлоор бол гэрэл зураг үн цэн нь илүү нэмэгддгийм болов уу гэж боддог. Зүгээр миний хувьд ч гэсэн одоо би өөрийнхөө өнгөрсөн хугацааны зургнуудыг үзэхэд айгүй үн цэнтэй. Оо энэ үед гिचээчлээ. Оо миний хүүхдүүд ингэжсэн байна гэдэг зүйлийг эргэж харахад зүгээр миний хувьд айгүй үн цэнтэй байдаг. Тэгэхээр би бас ингээд авч игэж байгаа зургнууд маань айгүй үн цэнтэй болоосай гэдэг үүднээс илүү хариуцлагатай хандаж одоо хүмүүстэй зураг авч хичээдэг.
зураг болгоны арт дурсамж яваа. Тэр дурсамжил тухайн тэр мөчөд зурган дээр кадр дээр үлдсэн учраас тэр чинь он цаг билэх тусмаа үн цэнтэй болж хувраад байгаа болов уу гэж би бас өөртөө ойлгодог байхгүй. За, сонирхолтой нэг асуулт байна. Одоогийн байдал юу нэ хичнээн хосуудын яг гэрэл зурганд буулгачаад байна. Тоолж үзснэ юу юм? Яг нууны нарийн тоог ол ерөөсө гаргаагүй. Аа. Юу жилт юу нэ хичнээн хосын хурмаг юу гэрэл зураг автал. Жилт за миний зураг авсан өдөр бол нэг 100 грам өтөр зураг автсан байт. Зөвхөн хурмын. Аа за 365 хоногийн шүү дээ. Тийм 365 хоногийн ер нь нэг за нэг 100-аас 150 өдөрт нь бол зургтай авсан байт. Тэгэхээр нэг хосуудын тооцоолоор нэг жилдээ нэг 50-аас 70 хосын зураг бол авч байгаа. Тэгээ 13 оноос яг хамгийн ихний жил бол 10-20 дотор л байсан баг. Аа тэрнээс хойш бол маш завгүй ажилласан ерөөсө 100 болонгод Нэх бат гэдэг хүн. Ер нь одоо ойр дотны зүгээр таньдаг найз хөт одоо хамаатай сатанчд юм а. Тэр хүмүүст бол их бат гэдэг хүн байхгүй мэт. Алга болчихдаг гэж. Тийм, ер нь ингээл зург. Өөр юм байхгүй. Тэгэхээр 14 5 6 7 8 5 жил. Дунджаар 50-г бодоход 250-аас 300 хос. Танаар зурга авахулж яа гэж. Тийм ойролцоогоор. Тийм авахулсан байхаа. Тэгэхээр бол одоо яг энэ подкастыг сонсож байгаас тэр олон хосууд бол мэдээж сэтгэл дотроо бол ингээл сайхан дурсамжийг тий тэгэл тэгэл таны авсан зургийг ингээл магадгүй гэргийнхаа жаац нь хоймор төлгөөтэй байгаа шүүд. Гэхдээ айл мэлд ороод магадгүй таны зураг байх юм бол та ер нь бол ингээл бас гой санагдсан тийм таарлаж гисэн зөндөө таарлаж гисэн. Ингээд одоо нөгөө нэг төрөө хэлсэн штэ ингээд нэг манайхаар үйлчлэг авсан хүмүүс дахин үйлчлэг тэгэл ингээд явж байгаа л ажил дээр нь магадгүй гертний ол ороход ингээд авсан зургнууд байж идэх аа гэл надад айгу гой дурсамж үлдсэн байгаа хөөе тэр зургийг үзээд а энийг би ингэж авч ийж билээ гэд ерөнхийдөө яг дурсамж гиснээс одоо би ингээд өмнө ингээд авчихсан хурмын зургуудаа ингээд зүгээр үздэг байхгүй. За. Ингээд үзсэнгүүд айгүй гоё мэдрэмж төрдөг. Ямар гоё цаг үе, нар, байгаль, хосууд гэл бүх ингээд мэдрэмж одоо айгүй гоё ингээд хар ингээд орж ирдэг. Одоо нэг хүн ингээд зургийг үзээд дурсамж сэтэрдэг гэдэг шиг. Тэр үе айгүй гоё тийм айгу гоё мэдрэмжүүд орж ирдэг л тэ зүгээр ингээд өөрийнх авсан зургнуудыг эргэлэл үзчихэд ямар гоё байсан юм бэ гэхэл наач нэр ёстой л нөгөө уран бүтээлч хүний лаад жаргал тэнд байдаг байхaltaа тий ингээд эргэгээл уран бүтээлээ ингээд хараал сууж яах тий аа одоо яг энэ чинь ингээд эргээд ингээд бодоход хамгийн их сэтгэлд одоо ингээд дурсаад хэлнэ үхэхэр одоо яг хамгийн түрүү бууж байгаа хос ямар хос вэ тийм сонирн болгоод хэлэхэд одоо яг зүгээр шууд сайн ингээл хамгийн түрүүнд боож байгаас гэсэн чи тоо ирээ. Би тэр ингээл хажууд нь байгаа учраас тий. Хамгийн сонин газар очисон ч юм уу авсан юм уу тий. Хамгийн сонин газар очисон тоо ирээ шүү дээ. Хаа байсан шивэд зорж ирээд. Тэгээд Норвег руу. Хаа байсан Норвег руу. Тэг чи баг 3000 км машин бэрчлээ. Тий шүү. Тэгж яваад тий уулын орой дээр гараад машинтаа ингээд хальт нойр аваад тэгэл ганцхан зураг авах гал явж байгаа юм тийм тийм тэгэхээр бас бит хоёр бас таны сэтгэл зүрхэнд бас тадаас тад үлдэж чадчихдаг шүү дээ. За сая бол энэ европоор бас тойроод бас ингээд хосуудын гэрэл зургийг аваад ирлээ тийм бас хэд хэд хотуудаар ингээд яваад ирлээ тийм хайчин Итали явсан Итали Франц Испан аа зөв Австрал нэг хальт орсон тийм зураг аваагүй. Ер нь ингээд яваад ингээд хосуудын ингээд зургийг ингээд аваад яваад хад ер нь ямар вэ? Ер нь нэг ер нь ямар сэтгэлд төрсөн? За, яваад хосуудын зураг авах. Яг уу яг зураг авч байгаа хүнд бол айгүй их ачаалттай. Энэ удаад болохоор эхний ээлжинд живчихсэн. Ямар боломжууд байна? Хараад монголчуудтайгаа уулзаад бас яг ингээд Европоор явж байхад бол Монгол айлууд манай айгүй гоё цочломтгой. Айгүй гоёор хүлээж өгтөж авсан. Аа тэгээд ер нь бол боломж юм байна. Энийг яг би
одоо 2 жилийн өмнө сэтгүүл дээр 3 жилийн өмнө сэтгүүл дээр зөөр ингээд ярилцлаа гэж хат. За. Одоо ирээдүйд ямар хүсэлтэй байна вэ гэж хат. Би яг тухайд ерөнхийдөө ботцсон байсан. За. Гадаадын орнуудаар явж гоё хөрмийн зураг авдаг болмоор байна. Одоо яг тэр юмдаа ингээд өнгөрсөн жил энэ жилээс эхлээд ингээд бас нэг ахицтай хурж эхэлж байна. Тэгээд одоо цаашдаа ер нь бол ийм үйлчлэгийг гарах үднэс одоо эхний жилийн одоо ажиллаа ингээ хийгээд ямар нь яад юм бэ? Явхад ямар хугацаа шаардлагатай, ямар техниктэй, ямар хүн хүч хэрэгтэй. Яг юу болд юм бэ? Бүх процессыг өөрөө туулаад судалж үзээд ер нь явж байгаа. Тэгэхээр энэ бол бүр нөгөө огт боломжгүй бол биш. Гадны студиуд одоо нөгөө нэг чинь уран бүтээлч дуучид аялан тоглолт хийдэг шиг гадны студиуд мундаг зурагчид маань өөрөө дэлхийгээр тойрж бас зураг авалтуудаа хийдэг. Аа бас энэс одоо санаа аваад гэх юм уу? Яагаад бас ийм үйлчлэгийг ер нь бол явуулах ёстой юм байна гэж үзээд ингээд хамаагүй зардал гаргасан ч хамаагүй ингээ хийя гэд. Сая бол ингээл явхад бол надад бол ямар ч ашиг байхгүй, надаас маш их зардал гарч байгаа. Гэхдээ зүгээр энийг ингээд хийе, дэлгэрүүлье. Анхны замын гарч ирсэн тийм. Дараа дараа чи зурагчд ч гэсэн тийм. Бас ингээд оо ингэж юм байна. А тэгвэл би ингээд бас зураг авчиг гэдэг бас сэтэл төрөх болов гэж бас найдаж байгаа. Тийм. Тэгэл бас гадаадд байгаа монголчууд ч магадгүй гадны үйлчлүүлэгч юм билүү тийм. Тэгэхээр бас нөө гадны зах зээл маань өөр том зах зээл байдаг учраас бас нэг иймэрхүү сэтлүүдийг гаргаж одоо бас ийм боломж байд юм а гэдгийг бас бусад хүмүүст харуулах хэрэгтэй юм лоо гэж бодоод явж байгаа. Зөв зөв. Одоо анхны салхи хагалж те ингээд жимиг гаргана гэдэг бол бас л надад бол их буянтаа бас нэг сайхан өвүүлэн болов гэж би боддөө шүү дээ те. Тэгээд ч маа инх очим бол дандаа л гоё юм сайхан зөв энергитэй юм хийж байгаа учраас энэ ажил бол цаашаа бол бүр өшөө илүү гоё болно хаа. Яг энэ цаг мөчид би асууя. Одоо дахиад магадгүй 3 жилийн дараа 4 жилийн дараа яг хаана хөөрнө гэж юм бодож төлөвлөж байна. Сайн сэтгүүл яг тэгж ярьсан биелсэн байна шүү дээ. Яа би за яг энэ ч одоо мэдхгүй бас л би тухайн үед сэтгүүлд зөв яаж яах мэх тийм болчин доо ч хийхгүй болохгүй дээ ч хэвгүй зүгээр нэг тэгчүүл зүгээр юм даа гэж бодоод суучихсан. А одоо болохоор би зүгээр өнгөрсөн жилээс бодоод байгаа зүгээр сансарт гараад гой хөрмийн зураг авчихмаар байхгүй. Оо за за мөр. Тэр одоо энэ бол бүтээн чи бүтээгөө ч бас мэдхгүй л байна. Тэгээ зүгээр бас болохгүй бол биш шүү дээ. Тийм ч байж болох. Одоо бол ингээд бүх болцоо бүрдэж шүү дээ. Одоо сансрын аялж болчлоо гэдэг юм нээгдэх чинь бодохгүй. Яригдчихсэн жилийн дараа чинь. Магадгүй дараа жил ч юм уу. Тэр бол айгүй ойрхон болчиход байгаа байхгүй. Тэгэхээр зөв миний бодол бол тийм байгаа. Сансарт гараа хөрмийн зураг яагаад авч болохгүй гэж. Тийм. Тэгээ их ч бас давхар нөө од гаригсын зургийг авах их хобби та шүү дээ тий. Энэ ялгаа нь энэ зургууд ингээд хоор орондоо ягаад ялгаа нь юунд дээ байна уу? За ялгаа бол яг уу бас биэлдэв. Тэр зурагчны өөрийнх нь мэдрэмж, хүсэл сонирхол, дуртай тий одоо дуртай зүйл байгалыг хараад багтдаг хүмүүс байгалийнхаа зургийг авч ийн. Магадгүй амтны судталдаг тий байх юм бол амтныхаа зургийг авч ийн. Тэгэл өөр одоо хөрөг зураг, зөвхөн хөрөг зураг авдаг байна. Сүүл зөвхөн интерьерийн зураг, дотор тогтчил тогтیں۔ экстрэрийн зураг гэдэг ч юм уу. Яг хаа ялгаанууд бол би тэр хувь хүнээс маш их шалтгаална. Дээрээс нь одоо зургнууд ингээд төрөл төрлөөр дэлхийд бол ингээд ангилагдсан байдаг. Тэрнээсээ шалтгаалаад тонод хөрөмжн шал ондо. Байгалийн зураг авдаг хүн очиод хөрөг зураг ч юм уу хөрмийн зураг авъя гэхлээр шал ондо тоног хөрөмжтэй. Гих мэдчлээ. Ялгаанууд бол би би болохоор нөгөө өөр одны зураг авдаг гэдэг одоо орных бол бүр тис өндлөө. Тийм өнцөг мэдрэмж хийсээ илүү айгүйх нөгөө нэг юу мэдлэг шаарддаг. За энэ од тухайн зурагчангаас. Тийм энэ од маань ямар гэрэлтэлттэй хэр их хол хідэн грацыг хамарсан талбай хамарсан харагддаг. Одоо
өвөл зууны дэлхий одоо тэнхлэгээрээ ямар харцсан бахад хаана яаж барьших вэ? Тэ. Тэрнээс шалтгаалаа. Тэгээ дээрэс нь зураг авах газрын өндөр цагаага чигшил өвөл гэл. Хөөх бүгдэн температур бүх юм чинь нөгөө нэг тооцоотой байж авахгүй бол зүгээр нэг дуртай үедээ гараад авчдаг зураг биш. Тэгээд нэг зураг авахын тулд нэг шинжэнгөө зураг аваад ч нэг зургийг гаргаж чаддаг. Одын зураг авахд. Тэгэхээр ерөнхийдөө бол тэгээд камер технологи нөгөө техникийн юм маш дээд зэргээр мэдэх ёстой. Бүх одоо тэр камерын дээр үү яг нөгөө үзүүлдэх юм уу тохиргоо бүх юмудаа мэдсэн байх ёстой. Тэгээд одоо чинь би одны зураг авдаг тоног төхөөрөмжөө зүгээр одоо суйрлуулж угсрахын тулд хамгийн багтаа 2 цаг тохиргоо байдаг. Тийм байна. Тэгээд бас байгалийн хатуу хүнд нөхцөл тийм өвөл хөвчлэн нөгөөний шин урт болчтой. Тэгэхээр одны зураг авах хэвээр тэгэл авах боломжтой. Тэнгүүд уулын орой дээр гарна. Хүүтэн байна. Тэгэл тэнд чинь тэгэл шинжэнгөө тэгэл байж хэв та. Зүгээр зурганд ч юм уу тийм дургуун хүмүүс бол нэстэй бүр өөрийгөө зовоохож байгаа юм уу гэж харддаг. Яг хо зүгээр нөгөө одны зургийн надтай ингээд цуг явъя гэд хүмүүс аюу дуртай байдаг. Төнгүүд ингээд цуг яваад ингээд шуултаа ингээд тийш ямар ч нөгөө нэг гоё юм байхгүй байхгүй. Нэг багийн гарч чал ингээд юм ухсгаал тохируулаад ингээд ухамдаал. Гал тохируулж ингээд тэгэл ингээд камераны шахагаар юу ч харагдахгүй. Тэгээд бүр харах юм юу ч байхгүй. Тэгэл ингээд ухаал ингээд зураг авчих ингээд шүнжингөөс очив. Тэгэл нэг камерын дээр нэг хальт ингээд харууллаа. Тэгээд дээрээс нь тийч нөгөө нэг after process дараачийн edit хийх юм чинь маш чухал. Шүнжингөө 6 цаг уншуулад авсан юм чинь нэгтгэхэд зураг болгоч хуурган ингээд. Тэр нь бас маш их хугацаа ордог. Тиймэрхүү байгаа. Тэгэхээр нөгөө одных чинь хөрмийнхаас тийсэмдлэн шал ондоо төрөл байгаа. Тоног төхөөрөмжинч төр шал ондоо. Би нөгөө нэг юу байсан? Баг бахтай нөгөө ОВМ-ийн дуранг ингээл нөгөө орс дуран байдэн шүү дээ. Малын нүдний. Тэ нэг нүдний. Би төрчөөд 3 4 дугаар анги байсан юм уу та. Тэгэхэд нэг 7 8 дугаар ангийн номон дэр нөгөө физикийн номон дэр чи үүсэх болоогүй шүү дээ. Ном ингээд тухсан чи одоо орно гэдэг. Оо тэрийг нь үзэл бүгдийг нь уншаал. Оо энд ийм одоо гэдэг юм бэ? Аа энэ марлын манцар гэдэг чи ийм байт юм бэ? Дурандаа. Харагдчихна. Оо за. Тэгэл хоббит та ингээл. Нэг аднууд ээ. Тэг бүх өмнө байрал майрал нэг галакт малакт гэж үзэл. Угаасаа баг бахарсаа нэг тийм жоохон одоо фантаз гэх юм уу? Тиймэрхүү юм да айгаа хоббит та. Тэгэл тэрийг одоо тэгэл ингээл дурандаа л ингээл туртайсэн. Тэгээ явж байгаа зураг руу ингээл халтраал орсонхгүй би ч өөрө програмын мэрэгчлээ. Халтраал зураг руу орол явчихсан. Ер нь яг одны зураг авч болохгүй гэж. Тэгээ одны зураг авахгүй. Төвөнгөд нөгөө нэг хуучин хоббигоо. Яг одоо байгаа хоббитойгоо нийлүүлээд одны зураг аваад төвөнгөд хурмын зураг авсан чинь энэ хурмын зургийг яг одтой авч болохгүй гэж. Ах Монголд ингээд одтой зураг хурмын зураг. Тий. Аваад гих мэдчлээ ингээд бас ямаа хөгжөөдэй. Одоо бүр дайшаар сансарт авъя гэд бодлоо гадаг байгаа шүү. Тий. Ааха. Ийч одохгүй биелэх баха. Би л тэгж отаад. За гэрэл зургийн хувьд бол одоо ийм байна. За одоо бас нэг ийм сонирхолтой. Манай инх бат чинь өөрөө бас одоо бол бас нэг айлын бас эрх хүн аав хүн тий одоо хоёулаа нэг жоох эрх хүн гэдэг талаас нь бас ярьмаар байна. Миний подкаст чинь нэг эрчүүдэд зориулсан чиглэлтэй байгаа сүүлийн үед юу тий. Тэгэхээр чиний бодлоор бол мэдээж одоо жилд бараг 50 гаруй хосуудын зургийг авч гин. За тэгээ хоримттай ингээ холбоотой ажил хийж гин тий. Тэгэхээр ингээд ер нь нэг эрх хүн ингээ гэр бүл болж байгаа эрх хүн иймэрхүү байдгийн байна да. Нэг одоо чи ингээл хором хийж байгаа хосууд ингээл хараал за энэ бол нэг юм байна та гэдэг нэг тийм бодол нэг тэгдэж байгаа үстэй осуудыг хараал те. Тэрнээсээ нэг хуваалцаач. Олон төрлийн хосуудтай уулзж ирсэн баг. Олон төрлийн залуучуудтай гэр бүл болж байгаа те. Дөнгөж нэлхаараа гэр бүл болж байгаа осуудтай уулзж ирсэн баг. Нилээ насан тогтцсон, ажилтан тогтцсон осуудт ингээл гэрэл зураг авахлаа уулзж ирсэн баг те. Ингээл хараад хад бас нэг юм бодол төрдөг штеп.
тэрийг сонсох гэдэг. Тийа. Значит, хүнд асуулт байна. За. Энэ тал дээр бол би тодорхойлоход бол тодорхойлохгүй зүгээр өөрийнхөө бодлыг л хэлсэн. Тодорхойлоход бол яг юу гэж хэлэх юм гэдэггүй. Зөвхөн миний бодлоор бол хурмын асуудыг зүгээр харж хат. Мм олон талаа үгүй эрэхтэн хүмүүс хэдчтэй зүгээр оо наад чинь угаасаа ингэтийн юм аа тэгт юм аа юмыг ойлгочдаг гээд наацад цаантаа харчдаг те одоо яг нөө айл гэрийн ноён нуруу гэдэг нь штэ яг тийм бүрхүү ирчэд зүгээр миний бодлоор надаа ингэ таалагддаг хөөхгүй нэг хэлүүд дутуу үг байхгүй аа за наа чи ойлгомжтой. А энийг нэг гिचи. А тгүүл нэг гिचи. Шуул шийдвэр гаргаад. Тэгэхгүй ингээл зарим нэг ирчэд байдаг л та. Бүх юм наралцалаа. За да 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 да. Тэгэхээр надаа айгүй зөв миний хувьд бол айгүй жоохон ядаргаатдаг хөөх ингээл. Тэгэхгүй ингээд юмыг гол нь яхаа зөв миний бодлоор бол тийм. Ямар нэгэн асуудал ер нь амьдрал идэж өөр асуудал шүү дээ. Тэр асуудал хурж ирэхэд зөв шийдвэрийг гаргадаг. Харж байгаа л. Тэгээ энэ асуудал аа ийм юм байна. Аа энэ ийм байна. Тийм учраас энийг ингэ шийдчих. Тэгээ болоо. Яг нэг тийм тайпны хүмүүс байдаг шүү дээ. Оо наад чи ийм л юм байна шүү дээ. За тэгвэл ингэ чи. Одоо өөр үг байхгүй. Ингэ шийдчих. Оо наад чи ингэ чи. За. Одоо болохоор яг хуу тийм хүмүүс юм таалагддаг гэхүү айгуу тийм. Юу нэг ажил хийгээ явчихдаг. Цаашаа гараас нь юм гардаг гэж. Тий. Тийм одоо ер хүн ер нь айл гэрийг айгуу зөв авч явах юм болов уу гэж хардаг. Шийдвэрийг маш сайн гаргаж чаддаг. Тэ. Одоо хүүхдүүдтэйгээ харьцсан ч, эхнэртэйгээ харьцсан ч, магадгүй цаашаа тэ хүмүүстэй харьцсан ч юмыг дүгнээд зөв дүгнээд тэр одоо үр уршиг одоо ашиг одоо юу гэдэг нь бүх юмыг тооцоод оо наад чин ингээс өөр аргагүй юм за ингээ ийм шийд байгаа ингээ тэгээ би бол тэгж л боддтой ер нь бол зөв шийдвэр гаргадаг шийдвэрээ одоо маш нухацтай одоо баримт факт хөө юмнуудаа ингээ цуглуулж хагаад гаргадаг боловсруулж чаддаг тийм юм аа боловсруулж чаддаг тийм л одоо ийг байх хэрэгтэй байна да гэж. Тий. Ааха. Тэгж л боддیں۔ Гэхдээ яг энэ тал дээр бол би бол өөртөө сайн хэлж мэдэхгүй байгаа гэдэг. За. За тэгэхээр бас тийм ийм байгаад байгаа юм. Өмнө ингээд Twitter ингээд ярьж байгаа. За мэдээж олон төрлийн хосуудын зургийг авчихсан, гэр бүлийн зургийг авчихсан. Тэн дээр нөгөө нэг хамгийн сонио бас нэг юм гэр бүл хурмын одоо энэ үйл явц зэтэр нэг энэ одоо манай бас нэг үндэстэн гэдэг казак үндэстний хормын гэрэл зураг авчиж хормонд оруулж исэн гэдэгс тий. Тэрнийхэн талаар нэг жоохон сонирхуулаач. Биднес шал өөрөөр хором хийдэг юм байна тий. Өөр ёс заншилтай юм байна гэж ярьж исэн шүү дээ. За казак хэм бол бүр яг нэг бүр яг казак үндэст одоо үндэснийхээ ёсоор хормонд хийсэн яг тийм хормын зургийг бол яг хормонд нь бол авч байгаагүй. Казакуудын хөвчлэн хормын өмнөх зураг авалт байгаа шүү дээ. Тэрийг бол нилээд авсан. За. А баян үлдгэдөө очиж нөгөө касакусад маань хормоо хийдэг. А тэн дээр нь очиж бол яг авч байгаагүй. А тэгтээ хотод олж исэн хотод олж исэн нэг хоёр хормон дээр нь очижсэн. Гэхдээ тэн дээр бол нэг тийм касак ёсоо нэг өндөр ач холбогдол өгч хийж байгаагүй асууд. Тэгэхээр одоо яг оролцож байгааг болохоор тэр юм ийм гэж хэлэхэд хэцүү. Гэхдээ зөвхөн сонсч ирсэн зүгээр ингээд баримтууд гэхэд ондоо. Тэг чи нөгөө нь шашны хувьд ондоо. Тэгээд юу манаас шилтгаал өөрийн хувийн ёс заншил юмнаас шилтгаалаад ондоо байдаг гэж. Айгүй сонсогдсон. Гэхдээ ер нь бол утгахгүй нэг казак яг ёс заншилтай хормон дээр очиж зураг авах байх гэж ер нь бодож байгаа. Хотхгүй байна. За. Бас манай энэ хотын маань бас нэг онцлог нь юу гэхээр тухайн одоо зундаа хэм бол Монголынхоо 21 аймагаар бол баг 21 үлгэр нь явчихад идэх шүү дээ тий. Тэгэхээр ингээд ер нь яг Монголынхоо энэ бүх энэ газар нутгийг ер нь очиж үзээгүй аймаг юу байна уу?
Одоогор бол очиж үзээгүй аймаг бол Ховд. Ховд байгаа. Тий, Баян Улгийн. Баян Улгийн хоёрт л. Тий. Очиж тэнд зураг аваагүй байгаа тий. Тий, тэнд зураг аваагүй. Аа. Аа, багы бусад аймагуудаар зураг авалтаар бол явцсан. Аа. Аа, одоо сая энэ жил Өвөрмөн Монгол руу бас гоё шинэ чиглэнэ гэдээ бас Өвөрмөн Монгол руу бас очиж зураг авъя гэдэг. Хосуудтайгаа явсан. Тий, одоо дараа жилээс хосууд эхэлж авч явна да. Айгуу гоё чиглэл байгаа тэр бол. Аа. Маш сонирхолтой. Тий, одоо анхны хосууд маань бол бас ангаах байхаа. Тэр байгаль тэр орчныг үзээд. Аа. Тэгэхээр харин одоо ингээд би энэгээр дамжуулж яг юу харуулах гэдэг нь манай монголч өөрөө маш гоё тийм үзэсгэлэнт байгальтай тийм маш гоё тийм байгалийн тогтцтой тийм одоо юм газар байгаа шүү дээ. Тэгэхээр чинь яг тэр газар энэ газар манай монголчууд маань өөрсдөө тэндээ заавал очиж үзэх ёстой шүү гэдэг нэг гоё локейшн хэлээч. Аа. Тийм. За локейшн гэх юм бол маш олон. За олон болчихно. Хамгийн бэст. Зүгээр. За, минийхаар бэст гэх юм бол би бол нөгөө очиж үзээгүй газар л гоё гэж үзээд байгаа хөөе. Одоо чинь Баян Улгийн. Аа. Тийшээ гоё байх. Нөгөө очиж үзсэн газрууд маань за, ерөнхийдөө иймэрхүү юм байна. Аа, гэтээ байгаль нь бол ялцчихгүй гоё. Аа. Аа, Монголын чинь байгаль өөрөө нөгөө нэг говь хангаа хөсөлдсөн. Модтой бол модтой, нууртой бол нууртой, илстэй бол илстэй. Ерөнхийдөө бүх төрлийн байгаль ингээд холимог байдаг учраас үүс харах юм бол маш ихтэй. Тэгэхээр одоо хурмын зураг авахд ингээд бүх газраар нь явчихдаг. Айгуу гоё баялаг зураг гардаг. Илстэй, устай, модтай, хаттай, одоо талтай, одоо юу гэдэг нь те. Уултай. Гэх мэт чинь ингээд цастай, мөнх цастай, уултай гэдэг ч юм уу. За, локейшн гэхэлэр би одоо яг миний хувьд бол зөв Баян Улгийн юм байна. Яагаад ч юм очиж үзээгүй болохоор айгуу сонирхолтой санагдаж байгаа. Тэгээд тийш очиж ерөнхийдөө бас гоё гоё зургнууд авна гэсэн төлөвлөгөө бол байгаа. За. За, одоо төлөвлөгөө гэснээс бас одоо яг энэ хотын бүр нэг цаана одоо ингээд зарим нэг уран бүтээлчд нэг одоо жишээ нь жүжигчд гэхэд нэг тийм дүр тоглох юмсан гэс нэг битүүх ингээл нэг бодол ингээл тэгээд яваад идэх штэ тий. Яг тэрнтэй адилхан юм зурагчт маа нэг тэрний зургийг нэг авчих юмсан нэг ийм зураг авчих юмсан гэсэн бас бодол байдаг болоо гэж бодоод энэ хотын хувьд энэ яг ямар юмны зургийг авах юмсан гэсэн бодол байдаг. Юмны зураг аа. Одоо юмнийч гэдэг юм уу? Зүгээр зэрэг зураг одоо ямар нэгэн зураг л гэсэн үг шүү дээ. Төрүүний л нөгөө хэлдэг зураг шүү дээ. Нөгөө нэг тий сансарт гараад нэг хос тий хосуудын зургийг авчих юмсан. Тий тэр л байна. Гэхдээ тэрийг ол би бас бодоолох. Яг яаж болох вэ? Бодтлаас нь зүгээр ингээд дүгнж үтсэн. Тэгэхээр нөгөө нэг сансрын аялж болчлаа гэдэг юм маа нэлээд төхөөд байгаа. Тэгэхээр ер нь бол ойрын нэг 10 жилд бол болчих юм тийм болчихоор юм байна гэж хараал байдсан шүү дээ. Одоо тэгтээ мэдхгүй л байна л та. Тийм байх тийм. Тэгтээ болох байх уу? Энэ бол би бол итгэж чинь том утгагүй. Аа, сая бас нэг юу вэ? Тэрний өмнөх юм бол энэ сүүлийн 2 жил ер нь бодож явсан зураг туйлын туяаны зураг уучихсан гэдэг. Тий. Ер нь бол 2 жил 2 өвөл баг гарчгаал болчихгоол гарчгаал болчихгоол байсан. Тэгээд саяараа авчлаа. Шивэдд ирээ. Хойшоо өстө санамсаргүй байж байгаа. Авчлаа. Шивэдд буугаал, онгоцноос буугаал. За, юу их вэ? Наад туйлын туяа өцт юм уу гэх. Тий. Тэгэл очиад гэтэ сая нөгөө нэг туйлын туй авахд бүр азар маш өндөр өтөвчлөлтэй үеэр нь бүр хаа байсан сток хоолм те энд харагдсан тийм өндөр өтөвчлөлтэй бүр тэнгэр дүүрэн зүгээр тэр чигээрээ туйлын туй байсан айгүй гоё үеэр нь цэлмэг үеэр нь айгүй азтай явж таарлаа. Тэгээд би одоо ийм л байх юм бахлаа гэж бодчихсон. Тэр чинь зүгээр нүдээр харахад ягаан ногооноор ялгарч өнгөн ялгарч харагдана. Тэнгэр дээр шүү дээ тий. Тий, тгийж харагдана гэдэг чинь ер нь ховор тохиолдол юм шиг үлээ. Яг нөө өндөр өтөвчлөх үед тэр чинь төлийн төвөөч 11 жил 12 жил тутамд ихсэж багасч идэг. Тэгмэд нөгөө хамгийн өндөр цэг өндөр өтөвчлөлтэй цэгийнх нь хамгийн өндөр үе дээр нь л баг сая явдаг шиг харагддаг юм шиг байгаа. Тий, яг тэр үеэр нь таарад айгүй гой зураг авсан. Сүүлийн 2 жил би чинь
Монголоос л шууд Сибирь лөө гараа тавьчих юм байх гэж хэл. Тойлын талаа. Тий, нэлээ айхтар айхтар хүн тэнд маршрут энэ төр бодоол явьчихсан чи арай. Айгүй хүнгүй гэж байгаа тий. Хүнгүй авчих. Гой. Гой авсан. За тэгээд ингээд ингээд баг багаар ингээд юунуудаа хүрээлээ шүү дээ тий. За эн чинь л өөрөө амьдралын бас кап юм болоо гэж бодож байна. За тэгээд ер нь бол чи тэр одоо ингээ ярьж байгаа подкаст маань өндөрлөх тийш хандаж байна. Тэгэхээр одоо гэрэл зураг сонирхдаг залуучуудаа ч гэдэм үү, эсвэл бас нэг ирчүүдтэй ч гэдэм үү, тий? Их сайхан нэг төгсгөлд нэг үг хэлээд өөрийнхөө бодож явдаг. Магадгүй гэрэл зураг сонирхоод хаанаас яаж эхлэх юм мэдэхгүй байгаа тийм хүн сонсч иж болно шүү дээ. Яг юунаас эхлэх ёстой ч юм, тий? Нийт зүгээр ингээд бүгдд нь хандаад хэлэхэд бол одоо ямар нэг юм, тий? Гэрэл зурагч вэ? Одоо ажил өөрийнхөө хувийн ажилч вэ, хобби одоо өөр өөртэйгээ ажиллаж байгаа чиглэлд одоо эрчүүдтэй зүгээр хандаад хэлгээд ямар ч юм хийсэн өрсөлдөх сэтгэлгүйгээр зүгээр энэ урд байгаа юм аа яаж гоё хийх вэ гэдэг сэтгэлтэйгээр гоё юм аа хийгээч хэл тэ тгийч хийвэл илүү гоё хүмүүс төрөх тэ эргээд өөрөө тэрнээсээ кайф авах тим ин болов гэж бодд. Ямар ч юм ийсэн. Тэгж л хэлмээр байна. Наа чи ямар гоё үг вэ те. Аливаа нэг хийж байгаа ажлаа өрсөлдөгчтэй зориулж те. Тэрнийг давж гарах гэж хийх биш. Биш. Өөртөө эргээгээ тэрнийг тултал нь хийчээд үзээд кайп авахд зориулж хийгээч гэдэг чил. Тийм шүү те. Тийм одоо бүх төрлийн ажил дээр. Энэ тийм жоохон өрсөлдөх сэтгэл Монголчууд маань жоохон тим сэтгэлгээтэй юм болов уу гэж би хараад өгтэй. Тэрнээсээ болоод нөгөө эргээд юм унах, нурах ч гэдэм үү, тийм үү? Нурах нь илүү их байдаг, тийм. За за, үнэхээр гоё төгсгөлд нүг хэллээ. Тэгээд төгшөөгийн подкастнтай хамт байдаг та бүхэндээ баярлалаа. За тэгээд хэрвээ та бүхэн бас манай энэ хоттой холбогдохыг хүсэх юм бол Next Studio-ийн талаар бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол доор энэ доор байгаа линк руу та бүхэн бас холбогдоод шууд холбогдож зочинтой минь холбогдож болно. За тэгэхэд ярилцлага өгсөнд баярлалаа. За баярлалаа, ярилцлага авсанд. За баяртай.